Монгол улсын авраг тариаланч оргихгүй Ховд аймгийн буян сумдан аж төрөн амьдран сум. Түүнийг их сургуулийн төгсөөд дөнгөж 23 настай байхад Ховдын цэнхэр хязгаард агрономчоор ажиллах томилолт өгчээ. Ингэж л залуухан агрономч буян сумдан томилогдсон ирж ажиллаж амьдралынхаа гарааг эхлүүлсэн түүхтэй. Тунгалаг буян толын иргэд дагсан уржил шимт бор хөрсөнд хавартаан хүнсний ногоо тариалж намрын шаргал наран дор арвин ургац хураасаар нэг л мэдхэд 30 гаруй жил өнгөрчээ. Ээл буйнан өгсөн энэ нутагт өөрийн заяаны хан баярлахтайгаан танилцсан хамтын амьдралаа эхлүүлж 3 охин, 1 хүүгийн эцэг их болсон юм. Оргихгүй энэ л нутаг нутгийн зон олонд өөрийн төрсөн нутаг ах дүү мэд дасжээ. Тэдний том хүн Монгол улсын авраг хангай. Айлын ганц хүү хангай төрийн их баяр цэнгэл наадамд урамтай сайхан барилдаж улсын авраг цол хүртээд байгаа юм. Эгэлжирийн тариалан чайлын хүү ард түмний хайр хүндэтгэлийг хүлээсэн бүх боллоо. Эргэлцгийн мэн мэдээллийн сайд бүхийн аав нэвтрүүлгийн сар шинийн баярын дугаараа Ховдын цэнхэр хязгаар нутгаас буюу хангай аврагын аав оргихгүй гэрээс бэлтгэлээ. Сайн бацгаана уу эрхэм хүнд үзэгчдээ. Эргэлзэн мэдээллийн сайт бүхэн аав болонгороо Ховд аймгийн буян сумын хараад Монгол улсын авраг хангаагийн аав, Монгол улсын авраг тариаланч оргихгүй гэрээс та бүхэндээ хүрж байна. За юуны дөрөв танд энэ өдрийн мэндийг хүргье. Энэ өдрийн мэндийг хүргье. За алс солоос ингээд манайх зориод ирж байгаа. Танай цаатын аюунд хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Энэ жилийн үед бас сайхан туулаа жил маань өгж одоо удахгүй луу жил гарах гэж байна. Та бас луу жилдээ бас ямар амжилттай ургасногоо хөрөх хурааж Монголын ард түмэндээ бас урдчил шим төрсөн дургуусан таравсаа нийлүүлнэ гэж бодож байгаа вэ. Өөрөө хуурай ногоод тарихаас гадна одоо нэг холбоонд дэлсэн гişүүдтэй хамтраад ярилцаад ямар одоо ногоо зах зээл ирнэ ямар юм жоохон ахиухан тариул ногоочтой амжилт маань одоо хэрэгтэй энэ төр ногоочтойгоо ингээ бодохгүй нэг ярилцгийг бодож байгаа. Тэгээ энэ жил бол төлөвлөсөн ажил бол их байна. Ургац хурааж авчаад сайхан ногоотой шүлээгээд бас арай чүний бас том жаргал байдаг баг та. Ай хэрнэ вэ сте одоо бидний чи одоо манайх их нэг хөлмөс сонсоод учраас үнэндээ гараг вэ сте 7 сарын 1 гэл манай хавд чинь ногоо хасдаг байхгүй. Төмсөн гарна, манжин гарна, сонгон гарна, эрт ургацсан байцаа майцаа. Тэгэл ерөөсөө эртнээс иддээ шүү дээ манай хүүр харцсан гоо. 7 сарын аадмал бид нар чинь нөгөө хоноо алж идэл жинхэнэ ургацаа ханаа гэдэг шүү дээ. Ургацаа ураагаад зогсож байгаа ч шүү дээ. Үнэхээр гоё шүү дээ. Энэ чинь би ургуулсан шүү дээ. Гэт ингээд бодохоор зүгээр хүний сэтгэл хөдлөж байгаа шүү дээ. Янз юм байна шүү дээ. Хангай аврагыг баг байхад тэр бас ах хүүтэйгээ бас шинжилж байсан, тийм ээ хамтаан залгаж байсан, хам хүүтэйгээ хамт айлзж байсан, бас хүний сэтгэл мартагддаггүй сайхан бас цагаан сар өнгөрүүлж байсан. Тийм өдрүүдээ тас цаахан дурсаж ирээс ер нь хэдооны хүүтэйгээ хамт өнгөрүүлсэн цагаан сарын баяр одоо танд сэтгэл үргээсээ хатаглаастай бас дурсам тээж явдаг вэ. За энэ бол биднээс одоо ингээд цагаан сар болохоос тэгэл бүгдээрээ л одоо манай хадам өгсөн тэгэл биднээс ингээд гэр бүлээрээ л одоо ингээд тагаалаад ахтугаар ороод ингээд явдаг. Миний хүүчийн бас нэг тийм дараахан айлмал орцгоод хэдүүд одоо хөлгөн хийхгүй ингээд цомбоогоод суучдаг. Тэгээд хүн одоо ингээд юм авч өгөхгүй бол тэр айлын тавтай эдэм мэдэнд гар хөрнө гэсэн тийм ойлголт байхгүй тийм ачинд тийм хөөгдөөс шүү дээ. Тэгээд ер нь жоохон томорж ирээд угаасаа явах болчтой юм биш хөөгчч тийм үү яа одоо би явахгүй би их гэрээ харж байгаа гэдэг үлдчихжээ. Ер нь тэгээд бид нар бол дандаа тэр гэр бүлээрээ л ингээд хадам өгсөн бид нар ингээд бүгдээр ах トゥ нэр ороод явдаг байсан. 4-5 наснаас эхэлж хөшөөнд дагж ногоо цагааны талбараа авч за миний хөө сайхан байлдаа сайн бүх болно гэсэн заа гэсэн.
тэрнээсээ хойш тэгээд яваад сургууль соёлдоо яваад хөдөө чөндий сургууль зүгсээд тэгээд барилдаж эхэлсэн дээ. Ховд аймгийн ховд сумд барилдаж зан цад хөтлөж ирээд 12 онд аймгийн нааданд зан цад авсан, 13 онд барилдаж аймгийн наад арсан цад авсан. 4-5 настай дагуудаа тэр минийгөө сайхан барилдаг бүхудаараа гэсэн. Заавал тэгээд тэрнээсээ тэгээд томроод сургууль соёлдоо яваад хөдөө чөндий сургууль ховд аймгийн буянчин 10 дугаарыг төгсөөд шавтаа яваад хөдөө чөндий сургууль сурсан. Хөдөө чөндий сургуулиас төгсөөд одоо барилдаж эхэлсэн дээ. Миний хүүхд томоотой даруухан би хүүхд байсан. Миний зээ хөгчүү дээ. Тийм одоо янз бүрийн зам байхгүй. Нэг хэвэн зантай. Тэгээ тоглолт надад явдаг. Тэмэр хөгдөөсөн. Баг багтаа хоолунд гайгүй сайднаа. Наадах дуртай хөгжүүтэй наадна барилданы ажил багаас эхэлсэн дээ. Та энэ жил одоо ер нь ямар төрлийн ногоо бол хвчлэн бас тарья гэж бодож байна. Тариаланчд бас аль ногоог ер нь ургуулвал илүү бас сайн гэдэг талаас нь зөвлөж байна вэ? Чанартай юм л аав шүү дээ. Эдний хувьд бол өмнө нолин дээр үлгэн дээр тасраа. Энд чинь бүр ингээд араа. Бүх гадар шиж байгаа шүү дээ. Хам дээр эднээс тийм улаан хам дээр очихгүй л шүү дээ. Хийж яваад ингээд үзэж байгаа байхгүй. Гадар мазар ааглуулчихдаг. Энэ одоо хөлөмж таны. Энэ хөлөмж байгаа. Хөлөмж одоо ямар ногоо? Нолин би юу тарьсан? Нолин үрчээ тарьсан. Уржин хомдоор тарьсан. Одоо энэ жил би амтд чинжүү тарьж үзье гэж бодож байна. Цагаан сарын өмнө бас бүхий одоо барилдаан болдог шүү дээ, тийм ээ. Тэр барилдааныг бас хангаа аврахтаа хамт бас баг багтан зурагтаар арайдаагаар үздэг байв уу? Нөгөө битүүний барилдаан болно. Тэгэхээр битүүнээс битүүнийхэн бүхий үзхийн тулд одоо бид нар чинь бүр битүүний уртлын өдөр хамаг юм аа бэлдээд ясаж жинтэн болвол тэгэл бас хилдэг бас одоо ингээд бүх гаруул тэгэл хөдлөхгүй шүү. Хөдлөхгүй бүхөө үзэн шүү гэл хэдэг байсан. Заавал гарах юм бол ерөөсөө би угаас өөрөө их юутай хоббитой учраас ерөөсөө тэгэл бүхий юу бол ерөөсөө байн үзэж та одоо тэгэл болон доор хэрүүлж үзэн давцаж үзэн одоо гоё болчихлоо шүү дээ. Телевизээр чи хэрүүлээд ингээд давцаж үзүүлдэг болсон тэгэл байн үзэл одоо ялангуяа хангааг нөгөө барилж гиснээс ихнээс хойш болоод ерөөсөө байн хийсэн бүх үздэг. Чи хангаа гэдэг нэрийг өөрөө өгсөн байхгүй юу? Тэгээд би шиг бас их уран зохиол их хам уншдаг байсан. Тэгээд нөгөө газар шороог уншижсэн тэн дээр нөгөө хангаа базар гэдэг ингээ гардаг байхгүй. Тэгээд хангаа базар гэдгийнх нь тэр юу гэх гэсэн. Хангаа гэдгийг өгсөн байхгүй. Хүүхдээ барилдахнууд би байнга асууж байна. Барилдааны эхлээд дуустал харж байгаа. Тэр бидний Бөхөд гайртай монголчуудын хаан бахархал болсон авраг арслангуудын өр удам залгамж халаа улсын авраг хангаа эгэлжирийн тариалан жайлын ганц хүү. Тэр хавар, зун, намар гэд жилийн 3 улиралд хүнсний ногооны талбайд унждаг нэгэн. Хаврын урт өдрүүдэд хүнсний ногоо тариалж, зуны аагам халуунд гарын хаан шууг цуцтал зэрлэг зулгааж, намрын хонгор өдрүүдэд урах зан хурааж, шуудаагаар нь төмсүүрээд райн талбай дундуур хөлсөөн туслуулан алхдаг хөдөлмөрч айлын том хүү билээ. Энэ нөгөө сая хотоочод нөгөө хангаатай нууцаар ирсэн чинь би юу явах чинь Эрдэнэтэй явах чинь уулганд нэг юутай барилдаантай тэрэн барилчаад тэгээ би Эрдэнэт нэг юу ганц хоёр хонноо гэдэг жисэн. Энэ нөгөө сайн уу? Харин тийм баха би чамайг уцаа авахгүй болохоор энэ хотоос нэг тайтын хүмүүс ирээд өдөөнөөс нэг юу бичлэг хийгээд сая point орчхоод чамтай бэлтгэлч ямар хөө ингээд асууя гээл аав нь доошоо нэг сүмүүг аваад сүмбүү цагтсан байсан. Тэрнийг аваад энэ манай юугаа хашаагаар очиод хашаа үзье гэх тэгээ хашаамашаагаар орцгоол ирчих. Яагаад нэг чамаа нэг авраг болж байгаад нэг сайтаас нэг юу аваад ирсэн бичлэг аваад ирсэн шүү дээ. Иргэлтгээд тентгийн хүмүүс л байна. Тэгээ миний нөгөө бэлтгэлээ сайн хий. За. Яг бэлтгэлээс гараад явж ийн гэж. Тий. Цаасаар бэлтгэл хийгээл наач. Яг одоо жинхэнэ толгойн нөгөө төрүүлж үзээгүй.
Хөрөж үзээгөө бас надад гарч. Анх нэг цагаан сараа нэг үзүүлэлтэй шүү дээ. Тэгтөө манайхан бүрсдэг. Бүр үсээ тэгвцээ зү. Манай хүн чинь нэг тийм бас нэг тийм мэдээд утгадаг юм шүү дээ. Манайхан хан чинь. Манай хүн бүр нэг хангааг давх болгон төвсрээд зү. Тэр одоо сүүлд нь ярьдаг байхгүй. Чи ингэж өсөрсөн шүү дээ гэл. Бас л их юутай болж ирлээ. Энэтэй тэгээд миний хүчин тий миний хүчин алтан золтой одоо цагаан сараар чинь 2 зүрсэн байна шүү дээ. Хангаавраг бага бахта ер нь ямар бүхийг бас дэмжиж энэ бүх шиг бүх болно даа гэж ярьдаг байсан бэ. Хангаа зүгээр ер нь их хөөс юм. Байлд нь үеийнхэн дотор бас нэг жоохон тийм том биш дээ. Миний хүчин 7 настай сургуульд орсон шүү дээ. Тэгээд ер нь үеийнхнээ бол хайдаг. Байлдуулнаа гэж чинь бас ногооныхаа ажил яаж байгаа хүүхдүүд хэрэг өлөвтэй байлтанд ер нь их яахгүй унахгүй өөрөөсөө дээш нэг юу 2 юу 3 үеийнхаа хүүхдүүдийг голдууд гэж хайдаг. Амны бэлэг гэдэг юм чинь бас их мундаг байд юм байна. Би ч нэгэл хөтлөл явдаг бас миний хөг артаа миний хөг мундаг бүх болно гэлдэг бас нэг өөр жижигхэн багаас нь баг хөлд орсноос нь хашил би хөтлөл тэгэл миний хэлдэг хөлөөс тэгж би хэлдэг бас миний хөг артаа миний хөг бүх болно. Ховдын цэнхэр хязгаар алдаан улсаас их аван урсах буян тулын эрдэс тусаар үржил шимт хөрсөнд халиурн найгах тарай ногоогон усалж хөдөлмөрлсөн хүн ямар амжилтанд хүрч болдгийг өөрийн биеэр 4 хүүхэддэн үлгэрлэн яваа юм. Оргихгүй Говь Алтай аймгийн Жаргалант суманд мэндэлсэн. Үндэсний бүхийн дархан авраг Батсуурийн төрөл болон түүний хан баярлах улсын арслан Ванчин хүүгийн ойрын төрөл аж. Тэрээс өөрийнхөө төрсөн нутаг усныхаа тухай сайхан хоож яриад л гэж. Говь Алтай аймгийн Жаргалант сумыг харьяад тий одоо нутгаас ангараад энд ирээд биш ховдөр 36 жил болчихлоо. Миний удам болохоор юу манай аавыг ганган чойжогч юм байсан. Их тийм ганган хүн байсан юм байл. Насаар дарга гэсэн удирдах ажилласан. Тийм тэгээд нутгийнх нь болохоор манай аав дүр юм юу гэдэг штэ. Хогийн говьдан ганган хусан шүр ориндан ганган гэж. Ганган жилчин гэдэг тийм хүн байсан. Манай аав ч юу үйдэг, хурдмаар үйдэг. Одоо адууны одоо нэг дэлийг одоо янз янз цаастаг. Их тийм одоо их ганга хувцлана. Тэгээ насаараа тийм дарга гэсэн юм хүн байсан. Манай аав жирэлээс нутагтай их юутай алдартай. Ах төхтэй. Бараг одоо манай сумын бараг 50-60% бараг. Манай ах нар байх шиг байна. 23 тонн нутгаас гарсан юм. Одоо энэ Ховд аймагт 36 жил болчихж байгаа. Тэгээд манай бас юу удам бас юутай бүхтэй байна. Дархаавар би чинь Дархаавар Батцуурын нутаг шүү дээ. Тэгэхээр тэр Дархаавар Батцуурын сургаан ээж нь цэрэн бэлэгч юм байсан юм байна. Манай аавын ээж халтар гэж юм байсан. Тэр халтаргаа тэр цэрэн бэлгөө аяр юу юм бэл. Үеэл юм шиг байна. Тэгэхээр үе болохоор гарцаагүй Дархаавар Батцуурын удам хангаалт. Тэгээд угсаа энэ юу 2 талаас угсаа удамтай байл. Одоо энэ ээж хаан талаас болохоор 1940 оны төрөөх хор цалсан банчгүйгийн удам. Аавынхаа талаас болохоор 1947-48 оны төрөөх 49 оны үзүүрөх Сарвын Батцуур гэж хүний удам бол авчиж байгаа. Банчгүй бас миний ээжийн нагцахаа. Тэгээд одоо миний төрлийн гэдэг бүхөөсөө аймгийн зан Цэнсэрэн гэж байлаа, аймгийн арслан Мавган гэж байлаа. Одоо аймгийн зан Дамжуулсэрэн гэж байна. Аймгийн зан Даваасрэн гэж байна. Ийм хэдэн бүхчүүдтэй хамт ажиллаж ирсэн. Энэ хэдтэй юм заадлаад эцэг хэдээсээ зөвлөг аваад. Тэгээд барьчихсан. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Монс Групп. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Богц брэнд. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Empire Totem брэнд.
Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Хошхон брэнд. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Evento Ballroom. Би чинь ангагийн ээжийг бас мэддэг байсан юм аа. Ангаа нэг харцаг болсон. Тэгээ би аврагын ээж гэдэг байсан байхгүй. Ангаа авраг болоог байсан. Аврагын ээж гэдэг байсан. Тэгээ манай хөлтөд гүчээд юу яриад байна гэдэг байсан. Сүүлдээ ой аврагын ээж гэдэг иргэж ингээд харж маддаг болсон байсан. Тэгээд түүний амны үлгэн хүмүүс миний гүчээд Монгол улсын юу боллоо шүү дээ. Авраг боллоо шүү дээ. Одоо юу гэж дуудаж байна? Гэхдээ одоо ч нэг Дархааврын ээж гэ. Гэхдээ одоо ерөөсөхгүй хаа. Одоо зүгээр чимээгүй л хаа. Одоо зүгээр. Тэгээ одоо тэгэл яг дотоод тэгэл залбирал миний хахад нэг улсын дахиад төрүүлэндээ хэл дотроо бодвол одоо ч хамаагүй юм гэж болох байсан юм байна та. Аврагын болтохоос ч бас нэг хүлээсэнд орчих тийм ээ шүү. Би ч тэгээд ер нь бас өөрөө юу үехэн юм аа муу тэгээд би тийм илүү дутуу тийм ам ерөөсө хийх ургу ийч одоо тэгээд телевизээр үзэж байгаа л кино үзэж байгаа л үлддэггүй шүү дээ. Манай аваа тэр кино үзэж байгаа л хоёулаа ингээл хагас манайг уучлээ. Ангаа бас тэгдэг гэж л шүү дээ. Кино үзэж байгаа л уйлээд байдаг. Аваад тэгжсэн. Тэгэхээр их л юу байна даа. Аашаа уйхан л усууд байна. Өөнд дэвж байгаа. Ховд дэвж байгаа. Хот дэвж байгаа нэг такси дах гээд ингээд зогсон чинь начи ирэл хажууд ирэл шууд зогслоо. Тэгээ ингээд харсан чинь жижигхэн охин өвчсөн байхгүй. Тэгсэн ингээд хаалга анголонгот намайг тэгдий. Хангаа аврагын мөн үү гэдэг байхгүй. Тэгэхээр би үгүй чи юуныхан миний дөө ховдох уу гэдэггүй. Би ховд охин байл гэж бодохгүй. Намайг тэмж байгаа юм шиг. Тэгсэн чинь гүүгээд гэлээ. Тэгээд миний таксинд явж гинөө гэдгсэн таксинд явж гин гэдэг. Тэгээд ороод би асуудаг байхгүй. Чи яагаад гадна намайг таниад юм хийдэж чи ховдох юм бол гэсэн чинь. Нөхөр нь барилдсан юм байна. Сумын заамцалтай гэж лээ. Тэгэхээр нөгөө бүхий нөгөө групп дотор явдаг охин юм байна л да. Тэгээ бид бүр ингээд танилцсан чинь манай нөхөр ингээд сумын заах. Тэгээ бид нэг нөгөө бүхий чат групп дотор ингээд явж байгаа ингээд таны зургийг харчихсан юм аа. Хангагийн ангийн нэг залуу байдیں۔ Гов алтад нэг. Оюутан цагийнх нь. Тэгээд тэдний энэ жил нөгөө юу н авгаан амарчихгүй. Авгаан амарч тэгээ угаасаа тэр нөгөө хангагийн айж учраас хангаа базар гэж нэр өгсөн гэнэ эргэтэй ud гсэн юм байл. Тэгсэн чинь хажуудаад нөгөө хөвчээсэн авгаан оргих хангаа гэж гсэн гэж шүү дээ. Тэгээд миний нэр чи одоо юу вэ? Оргих хангаа гэж гсэн байгаа. Тэр Хүүн авраг, та өөрөө бас авраг тариалан хүн. Тэгэхээр бас аав хүү хоёулаа бас авраг цалтай байх бас гоё бахархмаар зүйл байх. Бас энэ хүн бүхэнд бас олдоод байдаг хөв заяа биш шүү дээ. Ховорхоо хөв заяа. Би энэ жоохон юутай хүн астаг юм бол зот би өөрөө. Тэгээд би ч өөрөө би ч гоолтой хүн шүү дээ. Тэгээд хөдөө аж ахуйн дээд сургууль төгсөөд энд би алтан бүс эрдэмтлийн хөрөл нийгэмжлэгийн ажилтан болтож ирсэн хүн шүү дээ. Тэгээд би ч ирэхдээ нөгөө ганц ирсэн. Тэгээд ирчээд хантайгаа танилцаад хангаач манай хамгийн том нь шүү дээ. Энэ нь бол одоо хангагийн тэр одоо ингээд мундаг барилж байгаа бол энэ одоо энэ point хоол тэгээд энэ одоо хүрээсэн энэ их олон уул услал миний хүүг одоо мэдээж харж байгаа шүү дээ. Энэ үг хэлжсэн шүү дээ. Миний хүү би алтагаар явах юм уу ховдоор явах юм би хэлжсэн. Миний хүү төрсөн нутгаараа яваа. Төрсөн нутг шиг одоо юм байхгүй шүү. Агуу юм байхгүй шүү. Энэ хөрөөсөө төрсөн нутгаараа яваа. Тэг хангаач ингэсэн шүү дээ. Анх нэг барилдаж ихлээ дээ. Тэг чинь сумын цолж аваагүй л шүү дээ. Тэгсэн чинь надаас тэгж би алтагаар явах юм уу юугаар ховдоор явах юм гэдэг. Юу яриад байгаа миний хүү чи. Төрсөн нутгаар л явж шүү дээ. Тэр аавынхан дээр юу алтаа малтаач ямар хамаад юм нэг үү. Тэр чинь төрсөн нутгийн тэр уул ус гэдэг юм чинь төсч явдаг гэж байгаа. Тэгээ ч угаасаа энэ энд одоо өсч төрчхөөд ямар юу гов алтаа малтаа гэж явж болохгүй миний хөө.
гэдгсэн. Тэгээ би одоо тэгэл боддоо шүү дээ. Миний бас нөгөө юугаар ховдоор залруулахаар миний аав гомдчдсан болов гэж бодсон юм шиг байна. Энэ бол ус энд чинь одоо миний хүүхд энд л усанд ороод энд өссөн хүүхд таахгүй. Энд одоо ингээл ажиллаж хөлбөмбөлж одоо амьдсных одоо ингээл хоёулаа ордсон Монгол улсад нэрээ гаргасан. Тэгэхээр одоо энэ нутагтал одоо өртөө бол энэ нутаг усанд бол өртөө усад байхгүй. Аврах хүн аавыгаа ажиллуулах гал балтаагаар нэг таалуулсанд байх. Хангаа бол яг энтхийг хөвгт шүү дээ. Ховд аймгийн бүр яг энэ одоо хойд цомд хүрсэн одоо хангаа аврагын хүрсэн. Энийг үс надад их олон ир өгсөн юм аа. Анх нөгөө аавч юм хийгээл асуухаар нөгөө орхих гэж хэлж чадахгүй. Ойлдоо гэдэг юм байна. Тэгээ одоо энэ хавдах намайг бол орхих гэж хэлдэггүй шүү дээ. Ойлдох гэдэг байна. Ангидаа нилээ ирхүү байсан хүүхч баг ангийнхаа амар хамгийн жижиг носон бохоо. Тэгж байгаа 9-р анги 10-р ангид л их өссөн шүү дээ. Бодол их мундаг тоглодог байсан. Би өөр тэр бодол тоглодог ээж үздэггүй байсан шүү дээ. Тэгээ би ч уус ногоо цагаа гэдэг. Тэр одоо хайрлж байна доо. Оргихийн хангаа хөдөөжхөн их сургуулийн төгсөх ангийн оюутан байхдаа буян цумынхаа наадамд ямар ч бэлтгэлгүй барилдаж цумын начин цол хүртсэн байна. Тухайн үед аавынх нь төрсөн дүү Алтан баг нь миний дүү сайн бүх болоорой гэд зодог шуудаг авч өгсөн гэдэг. Тэр өвлөн улсын зан мягмар сүрэнд шавь орж ховд бүхийн дивжээнд бэлтгэл хийн сумынхаа наадамд барилдаж заан цол хүртсэн түүхтэй. Энэ цагаас хойш оргихийн хангаагийн амжилт ар араас ан үргэлжилж түүний нэр бүх сонирхчдын дунд цууратаж эхэлсэн юм. Таваас өмнө хэвлэл өгсөн ярилцлагата манай хүү хичээл номондоо бас их сайн хөвгт байсан. Бидний боловсролтой хүн бол бас ер нь бодолтой байсан гэж та бас ярьсан байсан. Энэ тухайгаа та бас дэлгэрүүлж ярил. Миний хүч уус л юу шүү дээ. Ерөөсөө нэгээс аваад 10 төгсөл олж өгөх таахгүй. Ерөөс тийм сайн мэн гэсэн дүн байхгүй тийм. Тэр ямар сайн нэг нэгдүгээр ингээд орцоод хөвчөн гоох гэсэн чинь ерөөс энэ цавцныхан зах нэртэй байсан. Тэр байхгүй чинь 7 хоног өчигдөр тэр үчин 6 хоногор хичээлдэг байсан шүү дээ нэг. Тэгээд ингээ ямар сайн хувцас гоох гэсэн чинь ерөөсөө өмсөөгүй юм шиг ингэж хувцас өмсдөг. Тийм бас их тийм хөвгт шүү дээ. Тийм. Хангаа аврагын бага насны хөвгт. Тийм чинь энэ байхгүй. Эндөө чи энэ нэг юмд гэртээ орцоход нэг ирчээд нэг ам цангаад. Тэгээ би нэг гэлөө орд нэг цаймаа ууцгал гараад ирсэн чил. Энэ нэг хідэн залуучуудтай хангаа нэг юу оролт. Тэг чи одоо миний хүч 9-р ангид байсан юм байна. 16 настай байсан байна шүү дээ. Миний хүч нь 7-д орсон гэхээр. Тэгээд би нэг гэртээ орцоод гараад зөө манайг ч 2 удаа хүмүүс давхарлцсан. Үүрчээ явж байна. Хөөе миний хүн наачстай болохгүй шүү дээ миний хүч. Хаав энэ нэг хүн ингээд давхарлаад үүрээд байна. Тэгэхээр би адилхан ингээд үүрж ийн ч нүстэ болдгүй миний хүн наач. Тэгэл мэдсэн шүү дээ энэ их тийгээд юм байна. Миний отхон ихтэй дөө юу гэж гартан баган гэж юм байдий. Тэгэхээр тэр алтан баган ч л одоо яг хангаа гэж бүх болоход ерөөсөө их маш их нөлөөсөн юм байхгүй юу. Энийг үуч эндээс нэг 10 дугаар анги төгсчод тэр алтан баганад байсан. Тэгээд тэр хоёр нэг хамт нэг юм хийсэн шиг байгаамаа. Тэгээд нөгөө чинь тэгээд ажилласан юм шиг байгаа. Энэ жоохон бэртэй байна, тэнгэртэй юм байна. Тэгээд асуусан гэсэн ахын дүү барилдана уу гэдгсэн чинь манай мэдхгүй л ах. Тэр алтан баган чинь нөгөө зодог шоудгийн гуталтай авч гсэн байгаа. За чи яг малгайгаа тэгээд мондөг болохоор чи малгайгаа өөрөө чи авч өмцөөрөө. Тэгээд бас нөгөө малгайч бас манайхан чинь нэг биелүүлдэггүй шүү дээ бас. Манай монголчууд ч бас малгай хүн биелүүлдэг утгаараа гэсэн байдгүй дээ.
тэгэл манай хүүхэд чинь хувцас авч өгөл гэсэн чинь нэг амлалтаар ярьсан чинь манай хүн тест талны өмнө зогсчоол шаварж маваад тэгжээсэн. Тэгээд нэг сумар нэг барилдаан болсон чинь манай хүн заяо 2 аваад анга. Тэгээд ерөөсөө анх тэгж. Гэтэ хүүхд байхдаа мундаг барилж байсан юм аа. Ангидаа нилээ ирхүү байсан хүүхд чинь баг ангийнхаа амар хамгийн жижиг носон бахаа. Тэгж байгаа 9-р анги 10-р ангид л их өссөн шүү дээ. Бодол их мундаг тоглодог байсан. Би өөр бодол тоглодог ээж үздэггүй байсан шүү дээ. Тэгээд би ч уус новоо цагаа гэдэг. Ардын хувьсгалын 101 жилийн баяр наадам хаяанд ирчихсэн байв. Яагаад ч юм оргих гой болон түүний гэргий баярлах нарт наадам болохоос өмнө баярын совин датсан өдрүүд байжээ. Тиймээс оргих гой хүүгийнхээ барилдааныг үзмээр санагдаад ховд нутгаас Улаанбаатар хотыг зоржээ. Төв цэнгэлдэх хүрээлэнд барилдаан үзэж суутал үзэгчд хангай химэн уухайлан дэмжихэд хүүгэн төрүүлэн химэн дотроо найдлага тавин суусан байна. Энийг өнөөдөр Монгол улсын аврагуулда хан үнээр хайртай байна. Хан ганц залуутайгаа энийг өнөөдөр Монгол улсын аврагуулда үнээр хайртай. Үнээр сэтгэлтэй ханамжтай. Тавас энэ жил бас улсын баяр наадамаар болоод өнгөрсөн. Тавас хүүгээ барилгыг бас тэдэж үзсэн гэсэн. Ер нь хүүгийн жил бас төрүүлчихнэ гэж ер нь их бодож байв уу? Ер нь бас заалтамхын барилдаад их сайн барилцах их өнгөтэй байсан жил шүү дээ бас. Энэ жил бол одоо ангааг төрүүлнэ гэж бодож очсон доо ангагийн хадам маатай битэр хоёул энэс хартахгүй байна. Яг наадмын уртлын урд өдөр нь очиод тэгсэн сайхан өнгөтэй ч байсан. Тэгээд за жил орч байсан. Төрүүлчихээс дотроо оцгоос бид нар ч ямар өөр юм бодохгүй ш. Одоо хүү маань аврал болчихсон чинь бид нар ч дотроо юм оцгоос юм бол одоо энэ юм бол миний хүү төрүүлнэ гэж хэлэх юм биш. Тэгээд дотроо одоо харагдсан юм хэлээд төрүүлж байгаа хатаа гэж үзсэн дээ яах вэ. Аим дээр намжиж байгаа асуудал гараад бадарсан онцлаад яах вэ. Тийм болсон. Энэ жил төрүүлнэ гэж бодчихсон. Одоо ер нь жил болгооч үзье гэж бодож байгаа. Би ч урд бас нэг хацгуулахт очсон юм аяг очсон байсан. Гэтэ хацгуулахт очиж үзег байхгүй. Шууд гихтэн очсон мөртлөө би яг тэр нэг талууд очив. Яагаад ч нэг очиж үзмээгөө санагдаад очоод үзэж чадахгүй юм чи нөгөө урд нь бас хийдгэд нэг алтан багтаас жаа асуудлаа болоод суучаас очиад үз чадахгүй байх гэж бодлоо. Гэхдээ яг телевизээр хараад суучсан тэгээ харцуулсан. Тэгээд аруулахт нь яг үзсэн яг ажилласан суугаад. Сайхан үзчихсэн тэгсэн чинь нөгөө ингээд хангаа гэдэг нэг давуулгаараа авчлаа. Тэгээд ихтэй чинь би хангаа манай артын үнэхээр дэмжин даа гэж бодсон чинь сүүлдээ нөгөө хангаас нь бүр ингээд тасгаа байгаад ирэнгүүт эцэг хүн айгуус сони юм л шүү дээ. Одоо бити ингэж хангаа гэж ойлдоосаа. Одоо нэг цагаан гэл амын эцдэм л одоо яад юм бол тохойж юм. Хүн айгуус сони юм боддсон юм л шүү. Тэгээд одоо нэг чивэг болчихоосаа гэсэн. Баг 20 хэд удаа инглиш шүү дээ. Хангаа гэдэг. Давлгаалаад энэ жиргэдэг чинь тусаал ерхий сайд нь тусаал өөрийн дагаж босоол тэр юм дотор чинь давлгаа дотор чинь. Тэгээ би ч очичоод нэг үдчих байхдаа ерөөсө хөдөлгөөн хийгээгүй би ч ерөөсө ингээл яг суугаад хөдөлгөөн хийхгүй байж байгаа хангаа гар болдог байхгүй юу. Бүнхэл давлгыг хаяад. Тэгэнгүүт би хажуудаа нэг юутай цүнхтэй уцтайгаа очсон байсан. Тэгээ босоод би ч гутаа өмсөөл дийл мэйл өмсөөл гэсэн чинь ингээ хажууд суужсан надад шууд надад ингээл хараад байна. Гэхдээ та ямар юм бол хуцнаар өмсөдөг байхаа гэдэг чинь наа. Гэхдээ тийм нэг барилдаад байгаа залууч чинь манай залуустай. Хинбэ хаа гэж. Хангаа гэж өө таа ч ямар муухай хүн байна чи. Өдөржингөөд ингээд чимээгөөс суучдаг. Таа ч ямар төвчөртэй хүн бэ. Хөдөлгөөж би ч хөдөлгөө суучихгүй. Хөдөлгөөн багхгүй. Дотор одоо ингээд ямар нэг асуудал болох юм ийм хүн. Төрүүлээсээ л дотроо бодлоо суучих юм.
Тэгсэн чинь нөгөө залууч ус уцаа гаргаж ил. Өө энэ ах цаад олдохгүй юм байна. Одоо энэ хүнтэй юм сэл бидэж авна гэдэг. Оо тийм танихгүй залууч ус зүг надад тэн дээр чинь баахан уцсандаа зураг дараалаад. сурагдаад. Тэгсэн чинь нөгөө хангагийн юу бас авч яжсэн. Хангагийн адам батсан хангагийн адам гэж. Орхоо одоо хэлж ямар ч над юу болоод алтмаад тэгэхээр хайлаа вэ гэдэг. Тэнгүүд би хоцоомсоос өнгөс нэрэж бас арай ч ихт барилгах жаа юм байна да гэж бодож би буцаад сууцсан. Тэгжээд л бүрэн төгсийг хаяад угаас алтан болчихлоо. Тэгэл үтэрч тэгсэн чинь энэ уралт нэг цагдаа хувцастай. За сууж ирсэн. Тэгсэн чинь ах ихтэй би хаалгаар оруулж өгнө гэдэг. Тэгээд үтэрийг очиад үтэр тэгээд татгаш аваад. Яг тэр охин бэртэл дөрөлдөө нэг яг хажуугаас нүцсэн. Яг хараас очсон. Архан баяр арслантай барилдаг тухайн үеийн барилдаа нь бас хангаавар өмнө бас нэг 2 онцсон байсан баг. 3 онцсон байсан. 3 онцсон байсан. Тэгэхээр бас таваас хүүгээ юу гэж бодож байгаа. Би зүгээр хангааг ингээд ажиллаад хангаас нэг 90 тэгээд тэг хорсон бүхтэй бас нэг олон ундгүй. Би тэгээд хангааг ахын баярт үлдсэн бодаа минийх явуулсан юм бодсон байгаа да. Гэт дотор очсон. Оо миний хүү сайхан барилд аврагтаад авдаг баярлаг. Бид нэг гэр орондоо жоохон цайлал ах дүүний бүгдлээ. Тэгээд барилжсэн. Бахаргаад баярт нь суугаад яахын балгаад онт эвгүй баяртаа. Оо сайхан гүйдэж өсөө. Аймаг сумгуус гүйдэж өсөө. Аврагуулдаг гэдэг аймаг тэтгэр хөдлөл сумч тэтгэр хөдлөл ах дүүнэр бүгдд одоо тэр аврагын одоо баярт оролцож байна. Хангааврын хувьд бас айлын том хүү доороо 3 охин дүүтэй гэсэн. Тэр бас олон охин дүүтэй болоод ч юм уу ганц хүүгээ даяар нь илүү хараад илүү бас эрхлүүлдэг байвуу. Харин эсрэгээрээ бас илүү харин эрэгтэй хөвгд болохоор ажил сургах гад бас альва юмд бас илүү хичээнгүй шамгай хөвгд болох хүмүүжүүлгүй. Хүмүүжил тал дээр нь давс хангааварт яаж ханхаарал хандуулдаг байсан бэ? Би бол их 90-нд нэг эхлүүлж байгаагүй хаа одоо бодоод байна. Гэтэ яг эхлүүлж шүү дээ нөгөө эцгүүний ч нөгөө гаднаа хайрын дотроо гэж бас үгүй байдаг. Миний хүчин бүр 7 наснаас эхлээл өглөө чинь би ч ийш тусна. 5 цаг л болсон шүү дээ. Бараг 5-аас гадаа бараг юм харагдахгүй багт босготлоо. Миний хөөсөрөө гэдэгт миний хүчин юусэн. Өдөөс тухтуу босоод ирдэг байсан. Тэгээд юусэн маш их намайг дагжуул их юм хийсэн. Хөлмөрх гэсэн. Одоо тэгээд би бас бодоод байдаг. Одоо ингээд бэлтгэл хийх гэдэг нэг бүр багасаа ингээд ажил хөдөлмөр ингээд хийгээд ингээд сурцсан болохоор төсвөртэй төвчээртэй болдог байх гэж бодож байгаа. Хангаач бас өөрөө бас тэгт юм байл. Би одоо ингээд аавтаа ингээд юм хийгээд идэгсэн бас тэр бас надад яасан баг. Нөлөөлсөн байгаа. Тэгт юм байл. Тэгээд 9-р ангид ороод тэрнээс хойш баг намайг аав гэртээ байж би яваад яваад гэдэг шүү дээ. Ногоонда. Би 9-р ангид нэг том ацыг авч гисэн. Тэгээ нөгөө том жагалаа хоёрын бүтээдэг ус болгож байгаа. Аав гэхгүй зүгээр та гэртээ байж гэл. Би тэг яг нэг ганцаар услан гэдэг явж дүүснэ. Яг нэг жоо очиж үзэн шүү дээ. Юм хүмүүс ямар хаваа гэдэг очиж үзэн. Тэгээ яа гэстэй яснаа гэж шүү дээ. Өөр хаар багасаа тэгээд хөдөлмөрөөр л одоо хүмүүцсэн дээ миний хөө. Оргихгүй тарайн талбайд 30 гаруй жил хоёргүй сэтгэлээр хөдөлмөрлөж хүн ардад хүнсний ногоо нийлүүлж сайхан сэтгэлээр амьдралаа зохицлон бүтээж яваа нэгэн юм. Тэрбээр хөдөлмөрч сайхан сэтгэлийнхэн үр шимийг үзэн сэтгэл тэнүүн авраг хүүгийнхэн барилдааныг үзэн суун. Луу жилийн цагаан сарын баярт зориулсан барилдаанд хүүгэн төрүүлэн хэмээн найдаж байгааг нь. Оргихгүй үржил шимт хөрсөнд олон жил тарай ногоогоон тарж хүн ардаан тэтгэж түүний хүү төрийн наадамд дахин төрүүлж аав хүү хоёр нэжгэр сайхан найр хийж амжилт бүтээлээр дүүрэн байхын ёроолыг өргөн энэхүү нэвтрүүлгэн жаргааж байна. Ирж байгаа 100 жилдээ Монголын наадам
илгээрээ инкам болон төлөөрөө тусан амглан байх хэлжтэй өргөн дэвшүүлье. Тэгээд цааш эндээ сайхан шинэлцгээрээ.